Зарим хүмүүсүүдтэй өнөөдрийн мэнд төгөргөө. Монгол сайдар нэр дэвсэн хүмүүст баяр хүргэе. Албанд бас ажлын амжилт хүсье. За 2-3 асуудал ярих хэрэгтэй байна. Боловсролын шинжилгээ ухааны сайдад хандаж хэлье. Би ундрам гүшүүнтэй санал нэг байгаа. Ерөнхийдөө 4 жилийн циклтээ суур боловсролын бодлого бол өөрчлөгдөж болохгүй маа. Ингэснээрээ маш олон хүүхэд хохирох төр нөхцөл байдлыг бүрдүүлж байгаа. Энэ дээр та бүхэн бол та бол одоо тууштай бас бодлого олж ажиллах ёстой гэдгийг бас хэлхийг хүсэж байна. Нөгөө талдаа ихтэй сургууль мэрэгжлийн боловсрол эзэмшиж байгаа энэ хүмүүстэй холбоотой энэ чиглэлээр одоо томоохон өөрчлөлт хийхгүй болохгүй байгаа. Өнөөдөр хөдөлмөрийн зах зээлийнхээ эрэлт нийлүүлэлтийг бидгүн тооцдог болох ёстой. Түүндөө чиглэсэн сургуулийн бодлогыг хэрэгжүүлдэг байх ёстой юм аа. Дээрээс нь бидгүн технологийн 90-аад амьдарч байгаа технологийн 90-аад амьдрын ирээдүйд энэ технологи өөрөө энэ хөдөлмөрийн зах зээлийг тодорхой хэмжээгээр нөлөөлөд эхэлсэн байгаа. Энэ бүхнийг тооцож хөдөлмөрийнхөө зах зээлийн эрэлт нийлүүлэлтийг гаргаж ир түүндүү чиглэсэн сургалтын бодлогыг хэрэгжүүлэх ёстой шүү гэдгийг үстэнд хэлье. Таны бас эрхлэх асуудлын хүрээнд шинжилгээ ухааны технологи инновацтай холбоотой 2 заалт байгаа. Бид бүхэн өнөөдөр уул уурхайгаа ухаж ажиллах биш, оюун ухаанаа ухаж ажилладаг болох ёстой гэж манай Монгол улсын ерөнхий сайд хөрсөх сайд маань хэлсэн байгаа. Одоо үүндүү ажиллах хэрэгтэй маа. Уул уурхай шавхагдах баялаг. Бид шавхагдгүй баялагийг бий болгох ёстой. Тэр техник технологи инновац дэлхийн хаашаа яваад байгаа нь түүнлүү чиглэж ажилладаг байх ёстой маа. Өнөөдөр 2017-18 онд батлагдсан төрөл шинжилгээ ухааны технологийн талаар баримтлах бодлого, за доктортой хөгжлийн үзэл баримт 2030 зааснаар 2020 он гэхэд дотоод энэ шинжилгээ ухааны технологийн чиглэлдээр дотоодын нийт бүтээгдэхүүний 1% зарцуулна гэдэг ингээд заасан байна. Одоо тэгтээ хэрэгжилт нь тэг зүүний 18% байна. Дотоодын нийт бүтээгдэхүүн. Энийг бид нар 1% нь аваачих ёстой. Үүнд томоохон хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй. Энэ салбар дээр бас тодорхой дутагдж байгаа асуудлууд байна. Соёлын хилдэг хөрөнгө оруулалтын асуудал. Дээрэс нь эрдэмтдлэг судалгааны байгууллагуудын бүтэц оронтой чиг үүргийг тодорхой болгох. Хүний нөөцийн потенциалыг бүрдүүлэх гэдэг. Энэ асуудлууд дээр онцгой анхаарч ажиллах хэрэгтэй. Мөн 3-дугаарт нь цаашлаад үр дүн гаргадаг байх хэрэгтэй байна. Нэгсэнтэй судалгаа шинжилгээний ажил хийгээд байгаа цаашлаад нийгэмд өгөөжтэй төсөл болж боожтой үр дүн гаргадаг байдал бий болох ёстой юм аа. Та Эрдэнэ дотоод очоорой, өрж байна. Манай шинжилгээ ухааны технологийн парк гэж байгуулагдаад үр дүн гараад эхэлсэн байгаа. Магадгүй загвар болох байх гэж бодож байна. За, эрүүл мэндийн сайд тань хэлээ. Бүсийн онцлогоо эмчилгээний төв нэртэй нэг сүржин нэртэй дарджин тоноглогтой эмнэлгүүд маш олон байгаа шүү. Энийг мэдээж эдийн засгийн нөхцөл байдал хөндөрж байгаа цаг хугацаанд хүн ам зүй, хүн амын тоо үүсэх цар хүрээнд нь тохируулсан хөрөнгө оруулалтыг ирэм дараатай хийж өгөөрэй гэдгийг бас хэлье. Багш эмч нарын нийгмийн үнэлэмжийг маш өндөрт гаргаж ирэх цаг хугацаа бас болсон гэдгийг тань хэлье. За, Эрдэнэ төлбөрийн 49% 100% болохтой холбоотой асуудал дээр манай хөрөнгө сайдын засгийн газар сайжилсан. Одоо энийг баталгаажуулах тал дээр энэ засгийн газар сайжлах ёстой гэдгийг бас хэлээ. Дээрээс нь зөв сайлуулах, боловсруулах үйлдвэрүүдийг Эрдэнэд барьж байгуулахаар мөрөөдөлт олсон байгаа. Технологийн шийдлүүд нь бүгд бэлэн болсон байгаа учраас уул уурхайн сайд маань энэ дээр маш хурдтай ажиллаж өгөөрэй гэдгийг танаас бас хүсье. Дээрээс нь Эрдэнэтийн 700 мянган иргэдийн үүсгэл санаачлаар бий болсон Эрдэнэтийн уул уурхайн ашигаас балансын бус хүдрээс ашиг хүртэлтэй төслийг дэмжиж өгөөрэй, хурдан явуулж өгөөрэй. Ингэснээрээ уул уурхайгаас ашигаас иргэд хүртэлтэй боломжит загварыг бид хүн Эрдэнэтэд бий болох боломжтой болно шүү гэдэг хэлье. Баярлалаа таахынд. За, ойлоо батлагт гүшүүнээ боловсролын салбарын шинжилгээний ажлын хэсгийг ундрам гүшүүн Баатар Үлэг гүшүүнээр хариуцж ажиллаж байгаа. Тэр Монгол иргэн бэлдэх асуудлаар ч гэсэн иргэний боловсролын хичээлийн шинжил агуулга дээр сэтгүүлсрийн сайд анхаарч ажлын хэсэгт хамтарч ажиллахыг чиглэл болгоё. За, одоо ингээ эрхэм гүшүүн генерал Цэдвийн Сэргэлэн асуулт асуув.